Эренхор оллын төсөл нь 2010 онд судлагдсан эхний ээлжийн орон сууцуд ашиглалтанд бүрэн ороод байна. Тус хороолол нь хүний 5 тухтай амьдрах хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан стандарт цогцлбор хороолол юм. Энэхүү бүтээн байгуулалт нь зам талбай, машины цогцол, үйлчлэгээний төвүүд, ногоон байгууламж, сургууль цэцэрлэгийг нэгэн цогц олгосноор таны хүсэл сонирхолд бүрэн нийцэх юм. Хар хорон худалдааны төвийн зүүн талд байрлах Эренхор оллол нь 12 блок бүхий 2200 айлын орон сууц юм. Эрен International компани нь 15 жилийнхээ хүрээнд иргэдийг орон сууцчлуулах хөтөлбөрийг дэмжих зорилгоор банкны зээлд хамрагдах боломжгүй иргэдэд нэгэн таатай нөхцөлийг санал болгож байна. Энэхүү нөхцөл нь та урьдчилгаа 30% төлөөд байрандаа шууд орох боломжтой. Харин та үлдэгдэл төлбөрөө компани 8% зээлийн нөхцлөөр 15 хүртэлх жилийн хугацаанд төлөх боломжтой юм. Орон сууцны 1-р давхарт үйлчлэгээний төвүүд байршиж байгаа бөгөөд цэцэрлэг төрөлн, усан оргилуур зэрэг ногоон байгууламжийн цогц шийдлийг тусгаснаар орон сууцны томоохон бүтээн байгуулалт болж байгаа юм. Эренхор оллол нь төв зам толбогдох 4 урсгал гарцтай учраас та төгжрлээс айх хэрэггүй юм. Тус хороолол нь хүн бүрийн хүсэл шаардлагад нийцсэн өрөө тасалгааны зохион байгуулалттай гэдгийг төслийн багийн зүгээс онцолж байгаа юм. Тухайлбал 2 өрөөний хувьд 50-61 м квадрат хэмжээтэй 8 төрлийн сууцнаас та сонголтоо хийх бүрэн боломжтой. Ихэнх 2 өрөө сууцнууд угаалгын өрөөнөөс гадна угаалгын машин байрлуулах тустай өрөөтэй юм. Тагтны хувьд 8 м квадрат хэмжээтэй бөгөөд саруулхан учраас 5 тухтай тогтчулан ажлын өрөө, намын өрөө зэргийг хийх боломжтой. Мөн гадна талдаа нэгдсэн тагтны хаалттай учраас цэвэр үзэмжтэй юм. Галт тэсвэртэй энэхүү хаалга нь 3 давхар жир гэвчтэй учраас дулаан алдагдалгүй. Дуу чимээ тусгаарлах чадварыг хаалганы өргөнөөр авч үзвэл 11 см-ийн өргөнтэй байна. Гадна хаалга нь дулаан тусгаарлах зориулттай чулуун хүн тодорхойлготой хамгийн сүүлийн үеийн технологийн ган төмөрцөөж бариул нугас эдэнгүүдтэй. Өрөөний цэвэр модон хаалга 4 төрлийн сонголттой бол ханын цаас 26 төрлийн сонголттой. Эренхор оллын ханын цаасыг сайжруулсан цаасаар агар нэвтрүүлэх сүрхэх шинж чанартай үйлдвэрлэжээ. Ханын цаасны гадаргуу болон ханын цаас хана хоёрын хооронд ням бактери үүсэхгүй, мөгөнцөртөхгүй давуу талтай. Эренхор оллол нь улсын комисс хүлээн авсан 1-2 дугаар ээлжийн 30-аас 80 м квадрат талбай бүхий байрандаа 1-2-3 өрөөний сонголттойгоор захиалга авч байна. Та банк явж цаг цаваа алдалгүйгээр Эренхор оллын бүрэн ашиглалтанд орсон 1-2 дугаар ээлжийн 1-3 өрөө орон сууцнуудаас урьдчилгаа 30% төлөөд сонголтоо хийх боломжтой юм. Эренхор оллолд дунд сургууль олон цэцэрлэгүүдийг байрлуулж өгснөөр та үр хөвгөдтэй санаа зовох шаардлагагүй юм. Мөн тус хороолол нь төв замтай ойр байрлалдаг нь тава тал болно. Энэхүү хороолол нь гадна талбаада 150 машины авто зогсоол 140 гаруй машины дулаан зогсоолтой. Оршин суугчдын унахуна болон тэдний эрүүл мэндэд эерэг нөлөө үзүүлэх анхааржуулалт, утас сурах систем, галуун тараах бороожуулалтын системээр иж бүрэн тондолгогдсон. Эренхор оллол нь та бүхэнд компани 8% зээлийн нөхцлөөр 30% урьдчилгаагаа төлөөд орон сууцандаа шууд орох боломжийг олгож байна. Игэлт телевиз үйл хөдлөл хөрөнгөний цаг Эренхор оллыг танилцууллаа.